хэн аз жаргалтай амар түвшин амьдрахыг хүснэ. Хэн аав ээж ах дүүс амраг хань алаг үрс амт нөхөд Монгол эх орн Монголын ард түмэндээ хайртай. Тэр бүх хүнд зориулна. Учир нь миний Монголын өвгд эцсийн үнэн түүх мартагдах ёсгүй. Монголчуудын амьдрал тохиолдож өнгөрсөн муу муухай бүхэн давтагдах учиргүй. Энэхүү зохиолд орсон Монгол гүрний өнгөрсөн хийгээд одоо үеийн түүхийн холбогдолтой элдв баримтууд нь тэдгээрийг наривчлан судлаж тодруулах эрдэмт мэрэгдэн хүлээн энэ тентхийн архивын өрөөний тавиур дээр тоосон дарагдан хэвтэж буй эрхэм сонсогч авхай нартаа санав. Магадгүй та бүхэн дундаас энэ зохиолыг сонсоод хэнэгэн чинь Монгол гүрний цагаан түүхийн нэгээгэн хэсгийг бүтэн болгох эхэрлийн замд мордох юм билүү. Тэгвэл тэр агуу их хүсэл нь сэтгэлчлэн бүтэх болтугай гэж ерөөй. Мөн нэгэн зүйлийг нэмэн сануулхад энэ зохиолд гарах 20 дугаар зууны сүүл үед амьдарч буй зарим бодит хүмүүсийн нэр хочийг цаг үеийн зайлшгүй шаардлагаар өөрчилсөн болохоо хүлцэл өчий. Хонхэрэдийн Энхбатын зохиол өв залгамжлагч түүхэн баримтад адал явдал цоврур рамаа дэд дэвтэр ратны сургууль 6 дугаар хэсэг санаатаас дээрэндэн авсан үнэт судал байсан тагална өнгөлөө хаяа билэгтэй. Хүүгээ галтад шав орсон орой базар бататай ярилцаж суув. Өвөө чинь ч бас усан үлгээд өссөн. Усан дотор унтаж чаддаг хүн байсан юм да. Энэ бол манай хон хэрэд овогтнуудын цаашилбал монголчуудын мартах ёсгүй уламжлах юмны нэг гайхамшигтай нээлт ололт байгаа юм. Гэхдээ одоо энэ тухай мэдэх хүн тунч ховор болсон шүү. Хаава энэ гэж юу вэ? Энэ гэж юу? Энэ гэж чиний одоо болтол итгэж чадахгүй байгаа тэр зүйл. Өглөө усан дотор унтаж байсан чиний багшийн далд эрдмийг хэлж байна. Тэр бол манай өвгдээдсийн үр хүүхдээ усан амьсгаа авч сургадаг нэгэн нууцлаг эрдэм юм. Гэхэд бата уламж гайхан. Аава нэр сони юм а. Би өөрийн нүдээр хараагүй бол ийм юм байдаг гэдэгт итгэхгүй шүү. Гэхдээ тэгээд энэ усанд хүн унтдаг нууцыг өнөө болтол өөр хүмүүс яагаад мэддэггүй юм бэ? Хүн яаж ингэж усанд унтаж чадж байна? Базар инээмсэглэснэ. Манай Монгол өвгдээдсийн нээж олсон олон зүйл өнөө цагт ч нууцаа чамд хадгалсаар байдаг юм шүү. Усанд амрах эрдэм бол монголчуудын тэдгээр нууцлаг эрдэм ухаануудын зөвхөн нэг нь. Сони юм а. Хүн усан дотор унтаад байхдаа яадаг байна? Итгэмээргүй юм? Тэр ч тийм шүү. Гэ хэсэг бодол хийснээ ямар ч хүний асуултанд тунч дэлгэрэнгүй нарийн үндэслэлтэй тайлбар өгч сурсан зангаараа яриагаан эхлэж. Ер нь хүн эхийн хэвлээд усан дотор 10 сараа гүйцээдэг болохоор хүний анхны өлөг нь ус байдаг юм шүү дээ. Тэгэхээр энэ хорвоод шинээр ирэх ямар ч хүүхэд эхлээд эхийн хэвлэгдэх тэрхүү усан өлгийд боожхдоо хаахаж цацаж ус залгиж сандралгүй 10 сар аж төрсөн гэд бодоход нялхас усанд амьдрах ямар нэгэн нууцтай байна гэж үздсэн өвгдээдсэн маань хүний амьдралын нэгэн хэсэг усанд байдаг тэрл жам ёсыг нь буюу төрөлхийн авиасыг нь мартуулахгүй байхыг хичээдэг байснаас анх монголчуудын усанд амрах эрдэм үүссэн гэдэг юм. Энэ чих нарийн эрдэм ухаан шүү гэд суудлаан засснаа. Хэдийгээр аавд нь бас чамд энэ усанд амрах эрдэм ухааныг сурч эзэмших өвлөж авах нөхцөл бололцоо олдоогүйч чиний үр хүүхдэд энэ нууц эрдэм ухаан сурч боловсрох боломж бүрдэж байна. За энэ чи яах вэ? Гэд хэсэг чимээгүй болсноо яриагаан үргэлжлүүлж. Монголчууд усан дотор удаан цагаар нуугдж бүр унтаж амарч чаддаг гинэ гэж 30-аад оны сүүлж 40-од оны эхээр Монголд ажиллаж байсан дотоод хэрэг хариуцах ардын комиссарын төлөөлөгч нэгэн хэрэг дуртай Орос нөхөр анх сонсчээ. Учир нь Монгол оронд 20 дугаар зууны 30-аас 40-од оны үед өрнөсөн их халлах хядлагын үеийн замбраагүй баривчилгааны хөлөөс зүхтаасан нэгэн монгол хүн буур нуурын усанд оргон нуугдж байсан учир битүүлэг явдлын тухай. Тэр орогдол Монгол эрийг доо яамны Орос Монгол төлөөлөгч нар барих гээд очихоор л
Буур нуурын ус руу ороод алга болчихдог. Түүний хэдэн өдрөөр ч нуурын ирэг дээр сахиад уснаас гарч ирдэггүй. Ингээд нөгөө өөрийг нь барих гээд ирсэн улс яваад өгөхлөөр л уснасаа гараад ирдэг тухай мэдээлэл Зөвлөлт холбоот улсын тагнуулын нууц товчооны Монгол дахь төлөөлөгч тэр Орос эрд ирсэн байж. Тэгээд л манай монголчуудаас гадаадынхны ялгардаг тэрл өвөрмөц зан чанардан хөдлөгдсөн мөнөөх Орос тагнуул тэр мэдээллийг зүгээр нэг сонирн болгоо сонсоо зогссонгүй улам мөрийг нь мөшгөж эхэлсэн байна. Тэрээр сайхан мэдээлэл болон элдэв дэл сул яриаг нэг бүрчлэн мөшгөн хөөсөөр Монгол улсын төрийн дээд эрхийг барих хүмүүстэй хүртэл уулзсан гэдэг юм. Тэрээрээ монголчууд усан дотор удаан цагаар байж чаддаг энэ эрдмийн нууцын учрыг олох гэсэн оролдлого тухайн үедээ тодорхой амжилт олоогүй өнгөрсөн ч түүнээс хойш Монгол дахь Зөвлөлт холбоот улсын тагнуулын нууц товчооны төлөөлөгч нарын дунд үе уламжлан мөшгөж учрыг нь олох ёстой зүйлүүдийн нэг болон үлджээ. Тэгсээр байгаад 1960-аад оны ихээр хойно боловсрол олсон бас Оросын ЭФУ байсан. Дээр нь манай Монгол төрийн дээд өндөрлөгт гарan Монгол төрийн чухал нууцыг мэддэг албанд томилогдсон зарим нэг дарга нар бүх байдгаан онгичж байгаад монголчуудын усанд амардаг эрдмийн талаар холбоотой зарим нэг зүйлсийн нууцаас олсон мэдээллүүдэн Зөвлөлт холбоот улсын тагнуулын нууц товчооны Орос ах нартаа 2 гардан барьжээ. Ийхүү 1960-аад оноос эхлэн Зөвлөлт холбоот улсад Монгол усан дотор хүүхдийн төрүүлэх зөөлөн төрөлт гэдэг нууц арга байдаг гин гэсэн яриа дэгдэж усны хүүхдүүд хэмээх шин нэр томьёо бий болов. Төд удалгүй Зөвлөлт холбоот улсын КГБ-гийн тусгай нууц туршилтын газар бий болгосон усны хүүхдүүдийн нэг Валя Разенкова гэдэг охин 2хан настайдаа усан дотор 35 км буюу нэг өртөө илүү цаг 15хан цагийн дотор зогсолтгүй сэлж туулаад дэлхийн шин дээд амжилт хүртэл тогтоожээ. Тэр жаахан Орос охин тийм эд шидтэй болсон нь усан дотор төрж өсдөг монголчуудын эртний нууц эрдмийг хэрэглэснийх аж. Гэхдээ тэр үед Оросууд энэ туршилтаа маш их нууцлж байсан гэдэг. Бидний өвөг дээдсийн өнөртнөөс мэддэг чаддаг байсан энэхүү арга ухааныг анх бүх дэлхийд ил гарган зарласан хүн гэвэл Зөвлөлт холбоот улсын КГБ-гийн эрдэм шилгээний байгууллагын судлаач Игорь Чарковский юм. Энэ хүн 60-аад оны үед Оросын КГБ-гийн нууц хяналтанд байсан Зөвлөлт холбоот улсын бүх холбоотын бие бэлдрийн хөгжил, соёл уламжлалыг судлах эрдэм шинжилгээний лабораторид эрдэм шинжилгээний ажилтан байжээ. Тэр хүний охин нь 6 сартаа дутуу төрж хил гаруухан жинтэй гарсанд тэрээр урд нь монголчууд усанд төрдөг, нялх хүүхдээ усанд унтуулж өсгдөг тухай Оросын КГБ-гийн материалтай танилцсан КГБ-гийн нууц лабораторид нялх хүүхдүүд дээр хийж байсан элдв туршилтанд оролцож байсан тул өөрийн дутуу төрсэн охиноо бүлээн устай тусгай шилэн аквариумд өсгөж хүн болгосон гэдэг юм. Ер нь Оросын КГБ-гийн усанд хүүхэд өсгөх арга боловсруулж туршилсан тэр аргаар хүүхэд өсгөхөд тэд маш хурдан торниж 6 сартаа хөлд орж 7 сартаа хилд орж бүхнийг гайхуулжээ. Энэхүү Зөвлөлт холбоот улсын КГБ-гийн тусгай лабораторид боловсруулсан хүнийг усанд төрүүлэх арга эрдэмтэй 1960-аад оны сүүлээр танилцсан Япончууд Оросын эрдэмтэд энэ үзэл санаагаараа хүн төрлөختнөөс 50 жилээр хол төрүүллээ гэж үнэлсэн юм гээд хөрүүгийн харсан базар. Гэтэл 700 гаруй жилийн өмнөөс хэрлэн голын хөвөө буур нуурын захаар амьдршалсан манай өвөг дээдс хон хэрэг овогтнууд энэ аргыг анх нээсэн амьдралдаа хэрэглэж мэддэг байсан юм шүү гэд санаа алдав. Аавынхын яриаг сонирхон чагнаж суусан Бата аава тэгээд тэр Орос эрдэмтдийн нээж олсон нууцсан чухам юу байв? Тэр үү? Тэр Зөвлөлт холбоот улсын Орос эрдэмтдийн нээж олсон нууц нь үү гэд хөрүүгэн харан эхийн хэвлээд байх нялх хүүхэд дотор эргэтэн рүү нь ус нэвтрхийг хааж амьсгалдаг төрөлхийн өвөрмөц чанартай байж 10 сараа гүйцэдэг аж. Иймд тэрхүү төрөлхийн өвөрмөц рефлексийг нь төрснөөс нь хойш алдагдуулахгүй өргөжлүүлж болдог гэдгийг л тэр Оросууд нотолсон аж. Аава тэгвэл манай монголчууд миний өвөг дээдс маань энэ тухай бичиж үлдээсэн ном содөр байхгүй юу? Хэмээн ихэд сонирхон асуувал базар. Би л дээ. Жишээ нь усан үлгийн тухай бол манай гэрийн угийн эхийн бичиг тун тодорхой өгүүлсэн байдаг юм гэд бодол хийснэ.
Тэнд эхээс гарахаас өмнө хүн жихээрэн амьсгал юу. Хүн ургаасан гармагц хоногийн дотор жихану амьсгалах мэдрэмжэн орхиж сонсох эрхтэн болгон хувир юу. Тэр явдлаас заримдаа чих болгох болоо гэх зэрэгээр тунч тодорхой бичиж тайлбарласан нь буй. Ер нь манай овгийнхан бүгд л усч халуун өдөр цүнхээлийн ёроолд орж унтаж амардаг, хэрлэн гол буур нуурын усан доогуур явж загас барьдаг байж. Иймээс хятад ноёд манай хонгорээдийн усан эрдмийн тухай сураг сонсоод усан амьсгал авч сурваас их далайн ёроолоос асар ихт сувд шүүрдэж чадна гэлтсэн манай хонгорээд овгтнуудыг хаана байдгийг эрж олох гэж оролдож ирсний нэг нууц нь энд байдгийг. Аава, та усан амьсгал авч сурсан уу гэж сонирхон асууад Бадрын хариу хэлж амжаагүй байхад надад тэгээд яагаад усан амьсгал авч сургаагүй юм бэ гэж уулгаалдав. Энэ үед Бадар гунигтайхан инээмсэглээд манай хонгорээд овгтнууд олон зуун жил эзэнт төрийн дээд удирдлага нарыг хамгаалдаг нууц албан зүтгэж ирсэн боловч сүүлийн 100-аад жил нөгөө дээд хүн суудлан олохгүй бол доод хүн гүйдлэн олохгүй гэгчл болсон юм. Монгол улсын эзэнт төрх ямарч төрийн дээд суудалд элдв хорон санаат хүмүүс шурглах болсон явдал манай удмынхныг тунчих аимчигтайгаар сүрүүлсэн дээ. Иймд аавд нь эцэг өвгдийн нарийн нандин эрдэм ухаанаас сурч өвлөж авч чадаагүй олон зүйл бий. Гэхдээ аав нь усан амьсгал авч сураагүйч босоо хайвангийн сурсан хүн шүү. Ер нь бидний өвгдээдс манай хонгорээд овгтнууд усан өлгийг тулалдах урлагийн нэг онцгой төрөл гэж үздэг байсан учраас маш их нууцалдаг. Зөвхөн өөрсдийн гал голомтой өвлөх таван хаалгачдын нэг болох тэр хүүхэдтэй л эзэмшүүлдэг байсан юм. Гэхдээ тэгээд тэрийг тэднээс нь өөр хинч мэдэхгүй өнгөрдөх хэрэггүй. Бараг л тийм дээ. Гэхдээ хонгорээд овгтнуудын гал голомт өвлөх заяа төөрөгтэй хүүхдүүдийг урд бол Монгол улсын эзэн хаан түүний хамгийн итгэлт шадар хүн хоёр л мэддэг байсан бөгөөд энэхүү тусгай эрдэм суралцсан хүмүүсийг хаан эзэд тун онцгой тохиолдолд л ашигладаг нэг ёсны Монголын эзэн хааны өөрийгөө болон Монгол төрийн эрдэм номд гэгээрсэн цөөн хэдэн хүмүүсийн хамгаалдаг тийм хүмүүс нь болдог байсан юм. Манай хонгорээд овгтнууд Монгол төрийн тэргүүн нар Монгол гүрний ном тухайд мэрэгдийн амь нас амар төвшин байдлыг нь хангадаг байсан энэ эрхэм үүргээрэн бахархдаг юм шүү дээ. Гэхэд Бата толгой дахин сууснаа. Аава, манай удмынхан тэгээд бусдын амийг хамгаалж өөрсдийнх нь амь насыг зольдог улс байсан юм уу? Гэхэд Базар инээмсэглэснэ. Тийм ээ гэвэл Бата. Яагаад? Ямар ч улс гүрэн анх хамглан ард түмэн нь амар төвшин эрхчлөөтэй амьдрахын тулд төрийн тэргүүн тухайн орны эрдэм номд гэгэрсэн мэрэгдийнхэн хүчээр тэднийхэн заавраар араас нь дагаж явдаг жамтай. Харин тийм эрдэм номт мэрэгэн ухаанд хүмүүс нь цөөхөн байдаг юм. Аливаа нэгэн улс гүрний тийм хүмүүсийг нь өөр харь орны хүмүүс хорлох, өөрсдөө булан авч эх орондоо аваачин өөрсдийнхөө төлөө ашиглахыг санаарахдаг жамтай. Одоо энэ дэлхийг хөгжлөөрөө тэргүүлж эхэлсэн Америкийн нэгдсэн улс гэхэд энэ дэлхийд байдаг бүхэл улс гүрнүүдийн ухаанд мэрэгдийг өөрсдийнхөө эх оронд өрн залж, уруулан аваачиж, амьдрах бүхий л тансаг боломжоор хангаж, хамгаалж, халамжилж байдгийнхаа ач буйнаар л ийм төвшөнд хүрч байгаа юм. Тэр Америкийн нэгдсэн улсад чинь манай Монголын ухаанд мэрэгдүүд ч байдаг юм. Энэ бол жирийн захын л нэг жишээ. Иймээс л ямар ч улс гүрэн тусгаар тогтносон эрхчлөөтэй аз жаргалтай амар төвшин ард түмэнтэй байхыг хүсвэл тэр эрдэм номт ухаанд хүмүүсээ маш найдвартай хамгаалж эвент тэтгэж чаддаг байх учиртай юм шүү дээ. Учир юмд манай хонгорээдийн эрчүүд дотроос шилэгдэж гарсан цөөн хүмүүс нь Монголын төрийн номт мэрэгдийг хамгаалах эрхэм ажилд томилогддог байсан юм. Гэхэд Бата гэд бодол хийснэ. Тэгвэл манай хонгорээдийн охид нь яах вэ? Гэвэл Базар инээмсэглэн охид нь үү? Охид нь. Ер нь охин хүүхдийг монголчууд өн эрдэнээс манцуд байхдаа манаах байдаг. Магнагаан өмсгөр хүнийх болдог гэж ярьдаг цаана их учиртай үг шүү. Өн эрдэнээс олон зуун жил үе үлрэн манай хонгорээдийн охид дундаас Монгол гүрний эзэн хаад түүний итгэлт хүний хатан нэгэн насны түшиг хань нөхөр нь болдог журамт бүсгүй нарыг сонгон сургаж бэлддэг байсан юм. Гэснээ үгээ тасалж
За энэ ч яах вэ? Чи бид хоёр ярианыхаа гол сэдвээс хазаагаад явчихлаа. Энэхүү охид хүүхний сэдвээр сүүлж ярилцъя. Одоо миний хөө багш шавын барилдлага гэдэг бол эцэг их хоёрын барилдлага гэсэн үг. Чи багштай өхөн өгтлээ үнэн ч зүтгэх ёстой гэдгийг, тэр хүний үг сургаал бол чамд бурхны зарлиг гэсэн үг гэдгийг насан туршдаа санаж яваарай. Гэхэд Батаас сөргүүлэн хэрвээ энэ багш намайг өөх гэвэл би тэгээд үгэнд нь орж өөх хэрэггүй. Гэхэд Базар тийм гэж толгой дохингоо дуугаан огцом өндөрсгөн тэгхэл болно доо. Хэрвээ багш чинь чамд амиа золих даалгавар өгвөл чи түүнийг нь үг дуугүй ёс төртэй биелүүлэх л хэрэгтэй болно. Чи хэрвээ тэгж чадахгүй юм бол миний хүү хон хэрээдийн тогшин сахиустын гал голомтыг залгамжлагч байх эрхгүй гэлээ. Гайхсан Бата аав руугаан харвал аав нь тоглосон шинжгүй байхыг үзэж аавынхаа хэлсэн бүхнийг ойлгосон гэдгээ толгой дохин ойлгуулад үгүй аава багш заавал нөгөөдөр мягмар гарагт бэлтгэлээ эхлэнэ гэдг нь яах гэж байгаа юм бэ хэмээн ярианыхаа сэдвийг өөрчлөхөд хүүгээ бүхнийг ойлгосныг мэдэрсэн Базар тэр чин байц юу вэ мягмар гараг гэдэг чинь манай Монгол ёсоор бол улаан нүдэн гараг буюу ангараг гэсэн үг. Энэ улаан нүдэн чинь тэгэхээр галын орон Лаахамб янгийн сүлд гараг шүү дээ. Энэ гарагт дайнд ялах, дайсан дарн номгдох, цэрэг ба догшин үйл хэрэг, балгас зэвдэх, шин ноён томилох зэрэг үйл эхлэхэд сайн гэдэг юм. Энэ бол манай монголчууд бидний өвөг дээдсийн сарын сайныг саатан хүлээдэг, өдрийн сайныг өнжин хүлээдэг зан заншилтай холбоотой зүйл дээ. Гэд бахархсан янзтай толгой дохин. Ийм мундаг, аливааг одон гарыг бусад бүх талаас нь судлан харж чаддаг эрдэн боловсралтай багш чамд тохиолддог нь миний хүү цаашид хиймэртэй явахын л дохио юм шүү дээ гэлээ. Улаан дуугийн бүлгийн цайцуу айж сандран ийш тийш харан хэсэг болоод өөрт нь занл хийлсэн ямар нэгэн аюул өгөөд сэтгэл амран би үнэхээр нөгөө Ар Монголын хон хэрэг дотгийн догшин сахиустнууд химээх аимшигт хүмүүсийг нь уурлуулж орхиу да гэж бодсноо. Тэр нэгэн цагт аав нь өөрт нь Ар Монголын хон хэрэгдийн догшин сахиустнууд биднийг сүйд хийж мэдэн шүү. Тэднээс холхон явахыг бодоорой. Тэднийг одоо бид л эхлэж өдөхгүй бол тэд биднийг оролдохгүй. Харин тэдэнтэй нэг л сөргөөцөлдвөл тэд 100 жил өнгөрсөн ч заавал цусан өссөн хагалж дуусч байж л салдаг улс гэж онцлон захиж байсныг санаж тэрхүү аимшигт догшин сахиустнуудын нэгний уухайг энэ удаа өөрийн чихээр сонсож шилдэг 10 дайчна ганцхан хоронд алуулж өөрөө ч алагдах аюулд өртөгдөхөж айх айдас гэж юу байдгийг өөрийнхөө амьдралдаа анх удаа тунч тод мэдрэв. Энэ явдлын гол буруутан нь үнгэн санаат цайцүү өөрөө бөгөөд тэрээр өөрөө л дээдсийнхээ ёсыг зөрчснөөс бүх юм болов. Өвөг дээдс нь ашиг хонжоо олох, янхан болгож худалдах хүүхнүүдийг ядуучуудын хороолоос сонгож авдаг байсан. Ядуу зүд үгээгүй гуйлагчин байдал нүүрсэн газрын бүсгүүчүүл дуулууртай, ард нь татлаа түтлээ байдаггүй. Ядуучуудын хороолол гэдэг хичнээн их олз омог өгдгийг өвөг дээдс нь сайн мэддэг байж. Гэтэл улаан луугийн цайц үнгэн санаат би өнөөдөр баян тансаг хүүхэн рүү омог бардан довтлохдоо аюул дүртв. Тэр дундаа өвөг дээдсийнхэн өстөн дайсан Ар Монголын нэг ноёны хатны хулгайлж орхив бололтой. Саяын алагддаг нөхөр намайг нүд эрмхийн зуурт тэнгэр дэлгээжих төгсөн. Тэр өгтөгөр тийм байгаа юм чин түүний эзэд гэж тэрнээсээ асар илүү аимшигт улс байж таараа хэмээн бодсон тэрээр золих гэж. За байц нөгөө мөрөө баллуулахаар явуулсан хэдэн манж боолууд маань яачих вэ хэмээн элдвийг бодон суудал түүний нэг манж боол бөхөлдсөн төгөж ирээд сөхрөн сууж эзэнтэй нөгөө газар чинь манжийн хааны засгийн газрын хар тамхитай тэмцэх албаны тэрэгмүн ноён Юанчван өөрийн шадран хүмүүстэйгэн ирчихсэн мөр шалгаж байна гэхэд сандарсан цайцуу хайж золих гэж энэ л дутаж гинтэ гэд уурлан босож энд хүн байтугай амьд араатанч байхгүй гэж бодмоор өндөр хадасхан дунд орших нууц агууд байрлсан өргөө рүүгэн яаран явлаа. Энэ үед манжийн төрийн хар тамхитай тэмцэх албаны тэргүүн сайд Юанчваны өргөөнд
Ар Монголын Сэцэн хаан аймгийн Ёстын хошууны ноён Ранзан дондовд орж Юанчван хоёр ярилцсан сув. Юанчван: "Эрхэм ноёнтон таныг хон хэрэг давгтны шилмэл дайчдын нэг хамгаалж явсныг бодоход би танд итгэж болох хүн байна. Тэгээд ч та Ар Монголын төрийн чимэг түшээ төшмөл. Иймд би танд нэгэн зүйлийг итгэмжлэн захих хэрэгтэй боллоо. Мөхөс миний бие Манжчин улсын засгийн газрын хар тамхитай тэмцэх ямыг тэргүүлдэг юм. Өнөөдөр би Ар Монголын нэгэн хошуу ноёны хатан хэдэн хятад хүн хулгааллаа гэсэн мэдээ аваад хэргийн газар яаран очсон юм. Яаран очсны учир гэвэл халдлагад өртсөн улс Ар Монголын хүн байсан гэсэн нь надад сонирхолтой байсан юм." Гэхэд Ранзан ноён дотроо "Сэцэн хаан Артсэд Монгол хүний удам ухсаа Монголын томоохон язгууртны нэгэн үр Монгол төрийн амьд гэтгч болж Манжийн хааны ордонд дээгүүр зиндаанд заларч тэдний итгэлийг хүлээн ажиллаж байгаа гэсэн. Тэр нь энэ хүн болж таарах нэ дээ" гэж бодсноо. "Эрхэм дүшмэл та надад итгэж болноо. Харин миний хатан яасан бол? Би эхлээд манж нар таны хатныг хулгайлж аваад дараа нь танд өөрсдийн гүнжээ өгч таныг хүргэнэ болгож F1 ноёдынхон тоог нэгээр нэмэгдүүлэх гэж байгаа юм болоо да гэж бодсон билээ. Гэтэл хэрэг гарсан газар очиод байдал миний бодсон зүйлээс тэс ондоо болохыг ойлголоо. Таны хатны хар тамхины 8-ын дээрэмчид хулгайлсан бололтой." Гэхэд Ранзан ноён гайхсан янзтай Юанчванг харвал Юанчван сүүлийн жилүүдэд баруун далайн чөтгөрүүд гэгддэг Янгваз нар гэвэл Ранзан ноён "Янгваз нарыг? Гүй тэд энд ямар хамаатай юм бэ?" Тэд өөрөөр хэлбэл Эмфа гэх мэт улс гүрнүүд Манж улсын хилэг нууцаар нэвтэрч Ярши Тамба гэдэг хар тамхиг Чин гүрний нутаг дэвсгэрт асар их хэмжээтэйгээр оруулж ирэх боллоо. Энэхүү Ярши Тамба гэгдэх хар тамхи хүн зоны бие махбодыг хордуулж ажил хөдөлмөрийн чадваргүй болгодог асар их хор хөнөөлтэй зүйл юм. Одоо Манжчин гүрний засгийн газраас өөрсдийн захиргаанд буй хятадын бүхэл нутаг дэвсгэр дээр хар тамхи татахыг хатуу чанга хориглож түүний гаднаас оруулж ирэх дотоодод тариалахыг үрд зогсоосон тухай тусгай хууль гаргаж бүх орон даяар зарласан бөгөөд хэрвээ хэн нэгэн иргэн энэ хуулийг зөрчин хар тамхи татсан тараан борлуулсан хэрэг илэрвэл тэр буруутай этгээдэг тэр дорн баривчлан авч толгойг нь огтлох хүртэл хүн дээр шийтгэж буй. Тэгээд ч энэхүү хар тамхи нууцаар зөөж борлуулдаг хятад хүмүүсээс бүрдсэн хулгайч дээрэмчдийн элдв нууц бүлэглэлүүд бас охид эмэгтэйчүүдийг хулгайлан янхан болгон зардаг юм. Эдний гараар орсон охид эмэгтэйчүүдийг эргүүлж олж авах арга бараг л үгүй дээ гэд хэсэг чимээгүй болов. Тэгээд Юанчван "Эрхэм ноёнтон, таны хатан эдгээр хар тамхины 8-ын хятадуудын гартал ор бололтой" гэхэд Ранзан ноён хариу үг хэлэлгүй гүнзгий гэж санаа алдснаа. "Одоо тэгээд" гэхэд Юанчван "Миний зүгээс таны хатныг олох талаар бүхэл арга хэмжээг авах болно" гэхэд Ранзан ноён дуугүйхэн толгой дохин суулаа. Энэхүү хар тамхи 8-аалагч охид хүүхнүүдийг хулгайлагч хятад дээрэмчдийн бүлэглүүд сүүлийн үед Ар Монголыг нэлээд сонирхох боллоо гэсэн мэдээ надад ирсэн. Учир нь Даргангийн хошуу гээд Ар Монголын олон газраар хар тамхины төрлийн ургамлууд ихээр ургадаг бололтой. Мөн эдгээр дээрэмчид эртний хаадын онгоныг ухаж дээрэмдэх бас газраас алт ухах донтой болсон. Иймд та Ар Монголд танай нутаг хошуунд хар тамхи охид бүсгүүчүүлтэй холбогдсон хятад иргэн гарвал нэн даруй манай хар тамхитай тэмцэх яамд миний сонорт зөвхөн миний сонорт Эмэлийн дун ирүүлж байна уу гэж хүсэх байна гэлээ. Ийхүү хэсэг ярилцсан тэр хоёр ярианы эцэст Юанчван Францын 14 мм калибр бүхий 2 амтай жижиг гар бүү, Английн жижиг револьвер, Орос жижиг гар бүү зэргийг хийсэн жижигхэн төмөр авдрыг нэгэн зузаан захааны хамт Ранзан ноёнд өгөөд "Та энэ өчүүхэн зүйлийг өнөглөгийн хийдийн тэргүүн хамбаламт хүргээд өгчихгүй юу? Эрхэм ноён та үүнийг өөрийн биеэр аваачин өгвөл их сайн байна. Таны хатны тухайд гэвэл би сургал гарвал танд яаралтай дуулгах болно" гэд хэсэг чимээгүй болсноо дахин ам нээж. Харин
Таны дагалдан яваа улс дотор нудраган тулдааны эрдэм суралцсан элт сэлэм хэрэглэж мэрэгэн цэцэн харвдаг хүн бий юу? Гэвэл Ранзан ноён бодол хийлснэ. Би дансрын шонхрын гэнэн байна. Энэ хүн ар халахын цуутай бүх хүний хүү, өөрөө ч 10 хүнийг дийлэх бяртай хүн байгаа юм. Бас бор төгсийн элбэг байна. Нутагтаа алдартай эрхий мэргэн харваач хүн гэхэд Юан Чуан. Энэ улс чинь найдвартай хүмүүс үү? Тийм ээ, би эдэндээ итгэнэ. За тэгвэл та эдгээр хүмүүсээ өргөнийхэн хаалгачаар томилон өдөр шөнөгүй сонор сэрэмжтэй байгаарай. Ямар нэг сэжигтээ дотор хүн үзэгдвэл надад даруй мэдэгдээрэй. Би ч өөрийн нэг хүнийг таны дэргэд очиулъя. Цаад дээрэмчд чинь танд ямар нэгэн шаардлага тавьж магадгүй. Тэгвэл та зөвшөөрсөн дүр эсгээд надтай яаралтай холбоо бариарай гэлээ.